Сайн бацхан уу. Би Монголын оюухан академийн захирал MemoWords олон хэлний үг цээжлэх аппликейшны төслийн удирдагч Хатанбаатар байна. Бидний өдөр тутмын амьдралд ой санамжтай холбоотой бэрхшээл байнга л гардаг. Барьжсэн түлхүүрээ орхисно, хаана орхисноо мэдхээ байгаа тайх. За толгой дээр тавьсан шилээ хайжсэн тохиол хүртэл байж идэг. За энэ цаашаа гүнзгий ирвэл бас л осол та. Цээжилсэн гэсэн гадаад хэлний үгсээ хэдхэн хоногийн дараа санахгүй байх тохиол байдаг. Мөн одоо унсан номынхаа агуулгыг хэсэггүй хугацааны дараа мартчихдаг. Энэ харамсалтай биш гэж байна. Тэгвэл энэ асуудлыг шийдэх боломж байдаг. Өөрөөр хэлбэл та ой тогтоолт хөгжүүлэх энэ аргачлалд ухамсартайгаар суралцах ёстой. Энэхүү аргыг бол мнемотехник гэж нэрлэдэг. Тэгвэл мнемотехникийн онцлог юу вэ гэхээр бидний тарих хэрхэн ажилдгүй энд шууд 100% тохирдог гэдгээр онцлогтой. Тэгэхээр энэ арга аргачлалд суралцсанараа цаашдаа ажил амьдрал хичээл номон дээр тааралдах тохиолдох бүхий л мэдээллийг үлдэстэйгээр тогтоох боломж бүрдэж байгаа. За тэгвэл мнемотехник энэ ой тогтоолт хөгжүүлэхийн аргачлал маань шин зүйл үгээр үгүй. Энэ бол бүр эртний грек ромын үс үсэлтэй. Тухайн одоо уран элтгэгчид ард түмэн сенатыг татахын тулд цааш харахгүйгээр их хэмжээний мэдээллийг эмгэг зэгстэй дистарата ярьдаг байсан. Хэрхэн ингэж чаддаг байсан гэхээр тухайн үед ашигладаг байсан аргачлал байна. Орон зай аргачлал, ромын өрөөний аргачлал. Өнөөдөр энэ арга техникүүд улам боловсронгүй болсон. Өнөөдөр бид нар альва мэдээллийг тогтоох бүхий л арга техникүүдийг боловсруулж чадсан. Бүхий л мэдээлэлд одоо энэ аргачлалыг ашиглана гэсэн. Тэгэхээр энэ аргачлалыг ашиглахад гэхдээ нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ аргачлалын зарчмууд болох амин сүнсийг бид нар цаашгүй мэдэх хэрэгтэй байна. Тэгвэл ой тогтоолтын аргачлалын зарчим гэж юу юм бэ? Нэгт та мэдээллийг тогтоохдоо төсөөлөх хэрэгтэй. Төсөөлж чадах юм бол та тогтоож чадна гэсэн. Тэгэхээр хүн боддог, мөрөөддөг, зүүдэлдэг, ургуулan бодож чардаг. Тийм учраас та мэдээллийг бол төвгөө тогтоож чадна гэсэн. Өнөөдөр бид нар харсан зүйлээ сонссноос, үнэрснээс, амталснаас, хүртснээс илүүтэйгээр тод сандаг. Хүний тарих өөрөөр хэлбэл зургаар ажиллана гэсэн. Тэгэхээр бид нар альва мэдээллийг тогтоохдоо дотроо аль болох гой бодитоор дүрсэж төсөөлж харах хэрэгтэй. Хоёрт энэ төсөөлөл аль болох хошин, өвөрмөц, хэтрүүлэг хэрэгэлсэн байх хэрэгтэй. Энгийн бус байх хэрэгтэй. Энгийн зүйл мартагдаж, энгийн бус зүйлийг хүн тод сандаг. Би ганц жишээл. Та 8 хоногийн өмнөх орой хоолн дээр ийдсэн зүйлээ санаж чадж байна. Энд хариулахад төвөгтэй. Гэвч та 2 жилийн өмнө өөрт тохиолдсон баярт үйл явдал магадгүй одоо төрсөн өдрийнхөө үйл явдлыг дэлгэрэнгүй санаж байна. Тэр үед одоо гэрт одоо төрсөн өдрийн баярт хин гэдэг зочид ирж ирсэн. Ширээн дээр баг юу өссөн, ямар бэлэг өгч ирсэн гэдгийг дэлгэрэнгүй сан. Ягаад хэдхэн хоногийн өмнөх үйл явдлыг санахгүй ирнэ? Хаа өсөн тэр жил 2 жилийн өмнөх үйл явдлыг тод санаж чадчих. Ягаад гэвэл энэ өөрийн чинь сэтгэлийг чинь хөдөлгөж чадсан. Баярт үйл явдал байж чадсан. Дурсамж бий болгосон учраас та энэ мэдээллийг төвөггүй санаж чадсан. Тэгэхээр энгийн зүйл мартагдаг, энгийн бус зүйлийг бид нэр тод санаж болд юм аа гэдгийг эндээс харж байна. Тэгэхээр цаашдаа бид нар мэдээллийг тогтоохдоо төсөөлөх ёстой. Энэ төсөөлөл юр бусын онцгой байх хэрэгтэй. Хөгжилтэй байх ёстой. Ингэж чадвал бид нар мэдээлэл хэдий ч гэсэн санах боломжтой болох нэ. Тэгвэл өнөөдөр мнемотехник ба гадаад хэлний үг гэсэн сэдв рүү орно. Мнемотехник ба гадаад хэлний үг. Тэгэхээр гадаад хэл сурна гэдэг бол ийм цогц зүйл ажиллагаа. Бид нар унших дасгал хийн, сонсох дасгалаа хийдэг, бичих дасгалаа хийдэг, дүрмээ давтдаг, үгээ цээжилдэг. Энэ тасралтгүй үргэлжлэх юм процесс. Ингэж бид нар хэлийг гайхалтай төвшин сурах боломжтой. Аль нэг нь одоо онцгойлон хийн гэвэл тухайн хэлийг бол үр дүнтэй сурахад бол хүндрэл гарна тийм ээ. Тэгэхээр цогцоор нь анхаарах шин. Гэхдээ энэ цогц үйл ажиллагааны нэг хэсэг болох үг цээжлэх хэсгийг онцгойлон ярмаар байна. Үг цээжлэх хэсэг бол дийлэн хүний хувьд бол маш том бэрхшээл болсон. Бидний үг цээжлэх уламжлалт арга юу гэдэг вэ? Дийлэн хүний хувьд ирж үгсийг жагсааж бичдэг. За тэгэхээр тэр жагсаалтаар олон дахин давтаж өөр юм болохыг хичээдэг. Харамсалтай нь хэдхэн хоногийн дараа нөгөө үгээ гарч ирэхэд санахгүй дахин төлөвчих тохиолдол гарч идэг. Тэгэхээр би та бүхэнд мнемотехник буюу энэ ой тогтоолтын арга аргачлалыг ашиглаж гадаад хэлний үгээ нэг цээжлээд оролдоод үзэрэй гэж зөвлөмөр байна. Энэ үнэхээр амжилттай бол яагаад энэ арга аргачлалыг өөрийн болгож болохгүй гэж. Энэ дээр ач холбогдол өгч болохгүй гэж, тийм ээ? Тэгэхээр бид нар үгсийн санг бол хамгийн түрүүнд нэмэх хэрэгтэй. Гэхдээ аз жаргалтайгаар баяр хөөртэйгээр суралцаж нэмэх ёстой болж байна. За тэгэхээр би та бүхэнд нэг жишээ дурдмаар байгаа. За энэ слайдн дээр гарч байгаа 2 хүн бол за нэг нь бол манай Монголын оюухан академийн тамирчин Мөнхшүр 28 жилийн түүхэнд анхны эмэгтэй дэлхийн авраг гойжсэн. Мөнхшүр маань хятад хэлийг гайхамшигтай төвшөнд суралцаад явж байгаа. Маш богино хугацаанд олон мянган ханцыг ингэж энэ арга аргачлалын тусламжтайгаар бас тогтоож чадсан.
За хамт зогсож байгаа энэ Dominic O'Brien гэдэг дэлхийн ой тогтоолтын спортын холбооны ёс зүйн хорооны дарга. За энэ хүний түүх бол ялангуяа оюуны спортоор хичээлэгчд маш гоё юм урам зориг өгдөг л дөө. Энэ хүн 30 нас хүртэл ой тогтоолт муу байсан, ээр байсан. Ээр хүний төвлөрөлт муу учраас альва мэдээлэл өөр юм болоход маш их юм бэрхшээл учирдаг. Бага ангидаа бүр суралцах чадамжгүй гэж дүгнэгдчихсэн. Гэтэл өнөөдөр энэ хүн ой тогтоолтын дэлхийн 8 удаагийн авраг болсон. Нэг цагт герман хэлний 320 үгийг 15 минутанд хятад 150 ханзыг тогтоосон. Олон хэлээр маш гайхалтай ярьдаг ийм хүн болсон. Энэ хүний нууц нь юунд байгаа? Нууц нь гэвэл ерөөсөө өөрийгөө өөрчлөх гэсэн шин хүс төрмөлцөл өөхгүй хичээл зүтгэл. Энийхээ хүчинд өнөөдөр дэлхийн супер санах ойтон болж чадсан. За дараагийн слайдн дээрх энэ хүн бол доктор Ип. Хятадын тамирчин их мастер юм байна. Энэ хүн тэмцээн уралдаанд оролцож байгаа үед биднэрт сонирхолтой юм үзүүлбэрийг үзүүлсэн л да. Энэ хүн ямар үзүүлбэр үзүүлсэн гэхээр Оксфордын 57 мянган үгтэй толь бичгийг 6 сарын дотор тогтоосон. Энэ хүнээс хаанаас нь ч аль үгийг асуухад тайлбарлаж үгээ нэрлэх ийм чадвартай. Жишээ нь 1206 дугаар хуудасны 29 дугаар үг юу вэ гэж асуухад lemonade гэж хэлдэг. Бид нар 1206 дугаар хуудсан дээр очлоо 29-гээ тоолоход яг тэр үг. Энэ үгийнхаа утгаа хэлдэг. Тэгвэл энэ үгнээс өмнөх тухайн хуудсан дээрх бүх үгийг нэрлэхэд л төвөг нэрлэлждэг. Тэгэхээр энэ дурдсан энэ хүмүүс бол эдгээр хүмүүс бол бүгд л одоо минимо техникийг яг өөрийн арга барилдаа оруулж чадсан, аргачлалыг өөрийн болгож чадсан хичээл зүтгэл гаргаж байгаа юм мундаг улсууд байна. Тэгэхээр таач гэсэн бас энэ хүмүүсийн нэг байх боломжтой. Заавал одоо үгийг байршилтаа дугаартаа тогтоох шаардлага. Зөвхөн хэл сурах энэ их үйлстэй яг энэ арга гаргачлыг ашиглаад үзээрэй гэж хүсэж байгаа. За ингээд нэг асуулт асууж та бүхнээс. Гадаад үг цээжлэх яагаад хэцүү байдаг вэ? Гадаад хэлний үг цээжлэх яагаад хэцүү байдаг? Аль ч хэл өгч байна. Тэгвэл түрүүн тайлбарсан зарчим байна. Бид нар харсан зүйлээ илүү сайн сандаг гэсэн. Гэвч гадаад хэлийг харах боломжгүй. Танд хевсгээд хэлвэл хевс ямар зүйл байдгийг та шууд харж чадж байгаа тийм ээ. Тэгвэл гадаад хэлний үг жишээ нь хабаб гэдэг үг байл. Энэ танд ямар нэг утгыг шууд илэрхийлэхгүй байна. Ийм учраас харж чадахгүй байгаа учраас эдгээр үгсийг тогтооход бэрхшээл гардаг. Тэгвэл бид нар хийх ёстой зүйл бол энэ гадаад хэлний үгийг харах ёстой. Би дахиад нэг жишээ дурдъя. Бид нар хүнтэй танилцдаг. Нэрийн царайг нь санаад байгаа хэрнээ нэрийг санаж чаддаг. Энэ юутай холбоотой? Царайг нь харсан учраас бид нар дараа нь төвгүй санаж чаддаг. Нэрийг сонсоод өнгөрсөн учраас санахад бэрхшээл учраад байна. Тэгвэл яах ёстой вөхөр царайг нь харах ёстой, нэрийг ч бас харах ёстой, холбож харах хэрэгтэй байдаг. Яг үүнтэй адилхан тэгвэл бид нар гадаад хэлний үгийг харах ёстой. Харлаа дараа нь орчуулгана гэдээ бас харах боломжтой үг. Энэ хоёрын холбоод хоёр дахь зарчим болох хөгжилтэй юр бүсийн төсөөлийг л бий болгоно гэсэн. Хошин мэдрэмжийг бий болгоно. Ингэж чадвал энэ гадаад хэлний үгийг тогтоох боломжтой. Гадаад хэлний үг маань ямар нэгэн утга санааг илэрхийлэхгүй ийм авиа зүүн нэгдэл байх нь шүү дээ. Хабаб төсөөлөгдөхгүй шүү дээ. За тэгвэл энэ гадаад хэлний үгийг харахын тулд бид нар юу хийх ёстой вэ гэхээр дуудлага төстэй үгээр илэрхийл. Дуудлага төстэй үгээр илэрхийл. Дуудлага төстэй үгээр илэрхийлэхдээ монгол үгээ авч болно. Тухайн жишээ нь англи үг цээжилж байгаа нөхцөлд дуудлага төстэй үгээр уюудад хувааж болно. Тухайн үе дотор бас мэддэг англи үг ч байж болно. Гуравт нь юу гэж болох вэ гэхээр гурав дахь хэлний үг гэж болно. Жишээ нь би англи хэл цээжилж байгаа нөхцөлд англи үг цээжилж байгаа нөхцөлд тухайн үгийг уюудад хуваасан. Нэгдүгээр үе дээр би монгол үг авчлаа. Хоёрдугаар үе дээр нь би магадгүй дуудлага төстэй англи үг авчлаа. Гуравдугаар үе дээр нь одоо олон жил үзсэн турк хэлнийхээ дуудлага төстэй үгийг авч болж байгаа. Тэгэхээр энэ бол нээлттэй чөлөөтэй уян хатан байна гэсэн. Ингэхээр гурван энэ хэлнийхээ гурван сонгосон үгнүүдийнхээ цаад утгыг би мэдж байгаа учраас энэ гадаад үгийг харлаа гэсэн үг. Тэгэхээр гадаад үг ингээд харах дуудлага төстэй үгээр илэрхийлж харлаа, орчуулга гарлаа. Энэ хоёрыг холбож бид нар төсөөлөл юр бусын онцгой байна л гэсэн санаа. За одоо хэдүүлээ жишээ үгнүүд төр ажиллаж үзье. Тэгэхээр олон хэлний үг дундаасаа би англи хэлний үгсийг сонголоо. Тэгээ англи хэлний 5 үгэн дээр ажиллая. Хамгийн гол нь энэ эдгээр үгсийг та утгыг мэддэг байж бол. Энэ арга аргачлалыг хэрхэн ашиглаж байгаа вэ гэдэг дээр л анхаарлаа төвлөрүүлэх ёстой. Ингэж чадвал цаашдаа та олон үгсийг тогтоох боломж гарна гэсэн. За эхний үг bold гэсэн үг байна. Энэ бол халзан гэсэн утгатай. Бид нар нүдэн ханаад bold халзан гэж ярихгүй байна. Ингэж олон дахин давтаж тогтоохгүй. Энэ гадаад үгийг бид нар харах ёстой. Bold. Дуудлага төстэй үг ямар үг гэж болох? Bold. Bold гэдэг үг гэж болно, тийм? Тэгэхээр дуучин bold гэдээ харчих юм бол bold гэдгээсээ та bold гэсэн гадаад үгээс санах боломжтой. За гадаад үг харсан bold халзан.
За энэ хоёрыг холбосон ер бусын хөгжилтөө төсөөлөг хэдүүлээ гаргацгаая. За ийм төсөөлөж байна.